төр гэд нэг талд нь бизнес гэд одоо нөгөө талд нь байгаа юм шиг асуудал танддаг. Ийм төрийн албаныхын их хурлын гишүүд ч ихсэх их байна л та. Тэр энэ бол аж ахуй эрхлэгч бизнесмэнүүд энэ улс орныг авч явна гэхдээ бол төр одоо эвлэрэх ёстой. Төрийн оролцоо бизнесийн салбарт бага байна гэдэг одоо ярьж байгаа зүйлээ хэрэгжүүлэх ёстой. Бизнесийн салбарынхан улсын хуралд одоо их орж ирснээр асуудлыг одоо унахчлаа гэж одоо Батэрдин гишүүн бас нэлээ ярьдаг л та. Бизнесийн салбарын сайнтай муутай олон хүн байгаа хөө. Төрийн албанд ч гэсэн одоо их хурлын гишүүд дотор ч гэсэн сайнтай муутай олон хүн байгаа. Тэгээ бизнесийн салбарт ажиллаж исэн хүмүүс бүгдээрөө муу шүү, муу биш шүү, шударга хүмүүс байгаа шүү гэдгийг харуулж ажилланаа. Танд бас одоо энийг би ойлгуулахын тулд ажилланаа гэдгийг бас хэлье. Түүнээс биш одоо бизнесийн салбар болгоно муу энэ гэж одоо ярьдгаа бас одоо зөксөөгөл сайн байна гэж би бас танд зөвлөе. Бизнесийн салбарынхан бол одоо энэ төрийн хүн сурдлыг давхын төлөө ихэнх цагаа бардаг шүү дээ. Хүн сурдал гэдэг нь юу хэлж байгаа вэ гэхээр энэ зөвшөөрлийг чи араас хөөцөлдөөд явж байгаад одоо хамаг цаг одоо бизнесийнхаа одоо тэр зарцуулж байгаа цагаа барж байгаа юм. Тэгвэл би Батэрдэн гишүүнтэй юун дээр санал нэг байна гэвэл энэ зарим тусгай зөвшөөрлүүд дээр үнэхээр одоо төр одоо анхааралтай ажиллах хэрэгтэй. За энэ бол одоо уул уурхайн салбар, банк санхүүгийн салбар. Энэ дээр бол одоо үнэхээр одоо төрийн оролцоо, мэдээж төрийн оролцоо байх хэрэгтэй салбарууд байна. Төр байгаа цагт одоо энэ салбарууд дээр анхаарах хэрэгтэй. Одоо бол одоо Монгол улсын төр бол бизнесийн салбарт одоо оролцоогоо бол одоо нэлээд хумих ёстой. Сая одоо дүндэ жатсан гишүүн олон улсын жишээ гаргаад одоо гүржийн жишээ гаргаад ч гэсэн хэлж байна. Гэхдээ бид одоо тэр эрсдлийг үүрэх л ёстой. Тэнд итгэлээ өгөх ёстой. Итгэл өгье гэдээ ярьж байгаа бол одоо тэрийг одоо бид бас биелүүлэх ёстой. Түүнээс биш одоо энд дандаа энд амар мондөг хүмүүс байна. Энд эндээс хянах ёстой. Засгийн газар одоо хамгийн мондөг хүмүүс нь засгийн газар сууж байна. Төрийн албад одоо Монгол улсын шилдэг хүмүүс ажиллаж байна. Бизнесийн салбарынхан бол задгаа үн тэр хүмүүсийг хянахгүй бол болохгүй байна гэсэн энэ үзэл бодол бүх хуйланд суудсан байгаа байхгүй. Хариуцлагын хувьд бол одоо зөрчлийн тухай хуулиар одоо бизнесийн байгууллагууд ийм ийм зүйл зөрчүүл тэдээс тэдэн төгрөгөөр торгоно гэд маш тодорхой байгаа тийм маш олон зүйл заалтаар ингээд хариуцлагын асуудлууд тодорхой байгаа. Хэрвээ тэрнээс давх юм бол эрүүгийн хариуцлага хүлээгээд явдаг ийм маш тодорхой одоо төрөөс тавьсан тодорхой хуулиуд байгаа. Тэгэхээр төрийн албаны одоо ажилчид хэрвээ хууль биелүүлээгүй бол ийм ийм хариуцлага хүлээнэ гэдэг нь нөгөө талдаа яг адилхан тодорхой байх ёстой. Ингээ хуйлуудыг ингээ харахлаар хариуцлага хүлээнэ. Бямцагт гишүүний хуйлыг бол би 100% дэмжиж байгаа. Сайжруулах талд нь л хэлж байгаа. Тэгэхээр нөгөө талд нь бол хариуцлага хүлээнэ гэд ингээл орхичдаг. Хариуцлага гэдэг нь юу хэлж байгаа юм? Цалингийг нэг өдрөөс хасах уу? Эсвэл одоо тушаал бууруулах уу? Эсвэл ажлаас халах уу? Ингээ юу гэдэг энийг их тодорхой болгохгүй бол ер нь бүх хуйлууд дээр ийм байдал амгаалсан байна.